За энэ хууль бас нэлээд чухал хууль байгаа мас нэлээд хил ам дагуулсан нэлээд ярьсан. Тэгээд засгийн газраас өргөн барихтаа гүйцэтгэлийн баталгаа төсвийн хөрөнгөөр барилга байшин барих юм бол бараа үйлчлэгийн хэлбэрхэм бол гүйцэтгэлийн баталгаа 5% байхаар өргөн барьсан. Сая тэгээд одоо их хурл дээр ярьж байгаад 3% болгож багасгаж байгаа юм байна л да. А гэтэл чанаргүй дутуу буруу хийдсэн хаяад явцсан энэ ажлууд дээр тэр 3% ч одоо хэр зэрэг одоо хариуцлага хөшөөргөж чадах юм болоо. Энэ бол чадах уу? Яагаад юм болгоч вэ? Би одоо ганцхан жишээ хэлэх гэж байна. Манай Ховд аймгийн Мөсд суманд 20 км зам барьсан хатуулчлаа зам. Бариад ашиглалтанд ороод жил болох гэж байгаа. Өнгөрсөн зууны борооноор үндсэндээ нэг 500 орчим метр газар урсцсан. Юунаас болоод яагаад одоо үерт урсчихв гэхэд үерт урсч юу болсон гэхээр бороо их орсон. Тэр гүүр хоолоо ус одоо дамжуулах байгууламжийг зөв газараа биш буруу газар хийсэн. А тэр ус дамжуулах байгууламжаар биш өөр газраар ус хоримтгадаад тэр зам сэтэрсэн гэдэг асуудал яригддаг. Гэтэл үүнийг одоо хүлээж авсан улсын комисс нь юу хийсэн? Дараад нь одоо тийм үү зам сэтэрсэнтэй холбоотойгоор онцгой байдал мэрэгжлийн хяналт ерөнхий газраас хүмүүс очиод үзсэн. Тэр хүмүүсийн гаргасан дүгнэлт нь одоо давагдчих үүсэн зүйл байгалийн гамшиг гэж ярилж байгаа. Тэр үнэн байсан нь худлаа байсан нь мэдэхгүй. Энэ жил одоо Мөсд сумын 80 жилийн болох гэдэг зам сэтэрхий ард түмэн одоо бухимдалтай. Зам барилаа гэдээ баярлж байсан. Энийг шийдвүлэх гээд зам тээврийн сайдад мэрэгжлийн хяналт ерөнхий газарт албан бичиг хандаад явуулаад сар болсон. Бүтэн жил сумын засаг дарга хөөцөлтөд бүтэхгүй байна гэдэг гишүүндээ хандсан. А гишүүн одоо сарын өмнө одоо албан бичиг хандаад ямар ч хариу авахгүй. Яа шийдэм тодорхой болсон. А гэтэл гүйцэтгэлийн баталгаа 3 жилийн хугацаанд хэврээ байгаад гүйцэтгэлийн баталгаа 5 хүн хэврээ байгаад байдаг. Ингээд энэ шийдэгдэх үү? Энэ хуулиар чи энэ асуудал шийдэгдэх үү? Яа шийдэгдэх юм бэ? Ийм байдлаар одоо юу гэдэг төсвийн хөрөнгө чи ингээд үр ашиггүй зарцуулагдаад ингээд үерт дуусанд идэгдээд байх уу? Ямар ч хариу авахгүй. Тэр зам тэр хөдөлгөөний яамных юу хийж байгаа? Мэргэжлийн яамнал тэрийн хаз юу хийж байгаа? Гүйцэтгэл компани юу бодож өгдөө? Яагаад тэр сумын засаг дарга нь хамдаад их тоодохгүй? Их хурлын гишүүн хэл албан бичгээр хамдаад сар гар болж байгаа хариу өгдөггүй. Ийм байдлаар байх юм уу? Энд нь одоо 3% болгочих зөө. Энийг хариулж өгч. Хоёрдугаарт нь өнгөрсөн жил бид нар улсын төсөв баталсан. За ер нь одоо 19, 20, 21 онд ковидын нөхцөл байдал гэдэг үндсэндээ бид нар ард иргэд аж ахуй нэг байгууллага төрөөс одоо давагдчих хүчин зүйлээ гэдээ маш их дэмжлэг үзүүлсэн. Иргэн болгондоо 300 мянга олохоос ахуулаад хүүхдийн мянга 100 мянга олохоос ахуулаад төрийн албанд ажиллах хүмүүсийг шалгуур шаардлага хангахгүй хүмүүсийг ажил томилхоос ахуулаад маш одоо ковид хэцүү байна. А түүлэх ковидын нөхцөл байдалд одоо үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүч өнөөд маш хүнд байдалд орчиход байна. Үнийн өсөлт, тэр бараа бүтээгдэхүүн хомсдол, тээвэр ложистикийн гацаа. Үүнээс болоод авсан одоо тендерүүд, авсан одоо төсөл хөтөлбөрүүд нь үнэн хэд дахин өссөн, хэдэн хувиар өссөн. Үүнийг шийдээд өгөөч одоо шийдэх ёстой шүү гэдэг засгийн газарт улсын их хурлаас төсөв батлахтаа бас одоо үнийн өсөлт, үнийн зөрүү шийдэрэй гэдээ уул нь одоо их хурлын тогтоолоор төсөв дагуулж, төсвийн хувь дагуулж бас тогтоол гаргасан. Гэтэл өнөөдөр энэ хэрэгждэггүй. Өнөөдөр авсан ажлууд нь үнэ өсөлтөөс болоод үндсэндээ бүгд зогссон. А цааш цааш хийхэд маш хэцүү бол эрсдэлтэй байдал үүсцэн. Ийм байдалтай байгаа даа. Үүнийг одоо хэрхэн яаж шийдвэрлэх юм бэ? Энэ тал дээр сангийн ам яагаад анхаарахгүй байна? Манай барилгын хотоолт юм юу хийгээд байна? Энэ одоо үнэ өсөлтийн асуудлыг шийдэх ёстой шүү дээ. Барилгын компанич бүгд дампуурлаа шүү дээ. Бөө одоо гомдол тэмцэл одоо муу асуудал болж шүү дээ. Бид нэг одоо баян одоо шалгааж байна. А гэтэл энэ хуулиар энэ асуудал хэрхэн шийдэгдэх юм бэ? Цааш цааш энэ асуудал хэрхэн зохицуу? Дандаа юм одоо хил амтай байгаад их юм уу? Энэ хуулиар энэ асуудлыг зохицуулж чадж байгаа юу? Энийг бас хариулж өгөөч. За зочид танилцуулъя. Нийслэлийн ерхий боловсруулын 45 дугаар сургуулийн 6-гийн А-ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За бэлэг тэмдэглэлтэй өнөөдөр одоо бэлэг тэмдэглэлийн ангийнхан үндэсний хуцсаараа гойж улсын хурлын үйл ажиллагаатаа танилцж байгаа бол талархал илэрхийлж баяр хүргье. За улсын хурлын гишүүдийн өмнөөс та бүхэндээ сургалгын өндөр амжилт хүссэн хэрэгё. За. За гэхдээ за Чимдэн Өрлө Баатар дарга төсвийн байгууллагын дарга асуулт нэрлэнэ. За яг тэр ажлын явцтай холбоотой асуудлаар засгийн газрын хариулах байхаа. Энэ бол хуулийн эцсийн хэлцүүлэг.
За тэр чанарын гүйцэтгэлийн баталгааг бол яг тухайн гэрээний дүнгийн 5% байсны 3% болгож байгаа. За ягаад ингэж байгаа вэ гэхээр нөгөө ерөнхийдөө ковид гээд бас эдийн засгийн өсөлттэй холбоотойгоор аж ахуй нэгжүүдийн санхүүгийн байдал нилээд жоохон дордсон байгаа учраас үнд нь нийцүүлээ тавигдах шаардлагуудаа жоохон ер нь нилээд хуулийн дагуу одоо буулах хууль дээрчлэлт оруулах замаар одоо буулгаж байгаа ийм зүйл байгаа. За чанарын баталгааны хугацаа багасгах заалт бол анх орж ирсэн. Тэгээ энийг нь бол хасцсан байж байгаа. Хэвээрээ хуучин хуулийнхаа дагуу хүлээ одоо хэрэгжээд явахаар ийм л байгаа. Тэгэхээр өнцөг төвшиний ярьж байгаа асуудал бол яг одоогийн явж байгаа зүгээр тендертэй холбоотой, ажил гүйцэтгэлтэй холбоотой, үнийн өсөлттэй холбоотой асуудлууд байгаа. Яг энэ бол энэ хуулиар бол зохицуулагдаагүй. За одоо за Бацул 83 үзэгээр л. Сангийн амны худалдаа хөшлөгийн бодлогын хэлцээний дараа Бацул бямцагт гүшүүний асуултанд хариулъя. За гүйцэтгэлийн баталгаа, чанарын баталгааг хоёр тустай баталгааг бол энэ төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчлэг худалдаа авах тухай хуулиар бол зохицуулж байгаа. Гүйцэтгэлийн баталгаа нь бол гэрээг хүлээлгэн хүртэлх хугацаанд тухайн гүйцэтгэгч компани гэрээн заасан үүргээ биелүүлэх хийг баталгаажуулж байгаа санхүүгийн хариуцлагын хэлбэр байгаа. За энэ нь болохоор одоо хүчин төгөлдөр мөрдөж байгаа хуулийн төслөөр хуулиар бол нийт гэрээнийхээ 5% гаргадаг. Харин зарим төслүүд одоо онд дамжиж хэрэгжиж байгаа төслүүдийн хувьд бол нөгөө санхүүжигт үн баг байгаагаас хамаараа төрүүн даваа сөрөн гишүүний хилээд байсан нөгөө гүйцэтгэлийн хэмжээ нь гүйцэтгэлийн баталгаанаас өндөр байгаа нь өөрөө амдирал нийцэхгүй байна гэдгийг эргэж хараад мөн цар тахлын үеэр энэ аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаанд хүндрэл учруулсан учраас энийг нь хараад тухайн онд санхүүжигт дүнгийн 3% нь гаргадаг юм зохицуулт хийж байгаа. Тэгээд жил болгон гүйцэтгэлийн баталгаагаа санхүүжигт дүнгийнхаа 3% гаргана. Тэгээд хэрвээ гэрээний үүргээ гэрээний засны дагуу биелүүлээгүй зөрчсөн байх юм бол одоо харж хасалтанд орох бусад хариуцлагыг нь бол давхар хариуцаад явна. Тухайн хууль тогтоомжийнхаа дагуу. Таны ярьж байгаа автозамын хувьд бол одоо энэ хотгор зам гэдэг компани одоо чанарын баталгаа нь бол одоо хуулийн дагуу бол хүчин төгөлдөр мөрдөж яваа тэрнийхээ дагуу гарсан эвдэрэл мэтл нь бол тас залруулах боломж нь бол байгаа гэж харж байна. Тэгвэл чи эцсийн хэлцүүлэгчтэй тэг 15% тогтооно гэдэг тендерийн баталгаа гүйцэтгэлийн баталгаа. За сандгийн баймцагт шүүнийг мэд татвал. Энэ хуулиар үндсэндээ бол төсвийн хөрөнгөөр те яавал чанартай хурдан шуурхаа ард иргэдийн одоо сэтгэл зорилгод нийцсэн Монгол улсын хөгжлийн бодлогод нийцсэн төсөл хөтөлбөрүүдийг үр дүндээ хэрэгжүүлэх гэдэг зорилготой байл. Төсвийн хөрөнгийг бид нэ тийм үү зориултын дагуу зөв зохицуулалт зарцуулах ёстой. Зураг төсөл боловсруулахад нахуулаад одоо барилга ашиглалт төлөөлөж өгөөд ард иргэдэд ашиглаж эхлэх хүртэл нь. Гэтэл барьсан барилга тэр тавьсан зам нь чанаргүй баригдчихад түүнийг шийдвүлэхэд бүтэн жил хөөцөлтөөд байхад 5% баталгаатай багтна. Шийдэгдэхгүй байгаа байхгүй. Засаг даргын хөөцөлтлөө, аймгийн удирдлагууд хөөцөлтлөө, гишүүн хөөцөлтлөө ингээд ирс дүлийд дүн боргоод суугаад байдаг. Ийм байх юм бол одоо энэ амьдрал хэрэгжихгүй хөлтэй байгаад байх юм би. Гүйцэтгэлийн баталгаа 5% 3% болох нь зөв юм уу? Цаашдаа улам одоо ийм байдал чи улам даамжлах юм биш байгаа. Хуулийг бид нар амьдралд нийцүүлэхөд сайжруулах гэж уулын гаргадаг. Гэтэл ингээд сулруулаад байх юм бол дахиад одоо төсвийн хөрөнгөч ингээд үр ашиггүй чанаргүй дутуу бүр зүйл зарцуулагдаад байх юм биш. За үг хэлж. За Батмрын их хөөрш.